Онцгой хямдралтай худалдаанд эрхэм хүндэт үйлчлүүлэгчдээ урин дулаан цаг ирж байгаатай холбогдуулан энхрий бяцхан хүүхдэдээ шинэ загварын гоёмсог хувцсыг хайж байвал Азмолыг зориорой. Хавар зуунд зориулсан Comfort брендийн 18-аас 40 размерын гутал, сандал, Кет мөн Delores Berich Ronel брендийн гоёлын бүх бэлэн хувцсандаа 50% онцгой хямдрал зарлалаа. 2016 оны тренд болж буй байгалийн зөөлөн өнгө, цэцэгсийг дүрсэлсэн загвартай Delores Snow Image Berich брендийн хувцснуудаас та сонголтоо хийгээрэй. Тухайн жилийнхээ тренд өнгө загварыг алдалгүй дагаж шинэчилж загвараа гаргадагаас гадна хүүхдийн биед эвтэйхэн хамгийн сайн материалуудыг сонгон авч чанартай оёдохоор алдартай юм а. Нярайн хувцас, хөлд оруулагч, хүүхдийн ор, тоглоом гэх мэт таны хүүхдэд хэрэгтэй бүх бараа 50% хямдарч байна. Хямдралын хугацаа 3 хоног үргэлжлэх тул та яараарай. Хэрвээ эрхэм үйлчлүүлэгч та 100 мянган төгрөгнөөс дээш худалдан авалт хийсэн тохиолдолд Азлын тоглоомын төв тоглох эрхийг бэлгэнд авах боломжтой. Мөн Азмолын шинэ салбар Аз хүүхдийн их дэлгүүр нь 3 4 дугаар хорооллын сансар төвийн 3 давхарт шинээр нээгдлээ. Хаягийг дуулгая: Чингэлтэй дүүрэг 5 дугаар хороо их тойроо Гэсэр сүмийн замын эсрэг талд дэлгэрэнгүй мэдээллийг 70 12 65 45 утсаар авах боломжтой.